Хүмүүс зүс та бүхэндээ өрөө мэнд өргөе. Экслүүлжэрс таймаа ээлж дуугар хэлж байна. Би өнөөдөр сэтгэл судлаач хуугун цэцэг зочноор өрсөн. Тэгээ сэтгэл судлаач юм өрсөн учраас сонирхолтой. Тэгээ энэ монголчууд бидний зан авиртыг холбоотой асуудал бол ярина. Тэгээ би саяхан одоо нийтлэлч Батбаярын нэг нийтлэлийг уншиж суулаа л да. Тэгээ яг мөлийн олон хэдэн жилийн өмнө харж ирсэн. Тэгтээ өгсөн л урах нэрэн дэлгэн уншлаа. Тэн дээр танаас ярилцлага авсан байна тий. Тэр нийтлэлтэй биш. Федерал зөвлөлтөөр та. Тэгээ та бичсэн биш. Монголчуудын сэтгэл зүйн одоо төлөвшил гэх юм уу? Тогломын шатн дэр байна. Тоглож наддаг шатн гэдэг. Хөдөлмөрлөх юм юу биш гэдэг юм шиг. Энэ жоохон ямар утгаар ирсэн бэх үү? Тэгэхээр хүн ерөнхийдөө ингээд хүн болоод төрсөн энэ одоо бие махбодыг олоод энэ оюун сэтгэлийг олоод төрсөн цагаас хойш үндсэндээ бол нэг гурван төрлийн үйл ажиллагааг одоо эрхлэх шаардлагатай буюу тэр үйл ажиллагаануудыг хийж байж тэр хүн өөрөө яг нэгэнт бие хүн болж төлөвшдгөө гэдэг ийм судлаачдын одоо онлогод бол байдаг. Тэгэхээр энд юу гэхээр хүүхэд төрөөд нөгөө амьдралтаа холбогдож байгаа эцэг эхтэйгээ холбогдож байгаа нийгэмтэйгээ холбогдож байгаа хамгийн чухал хэрэгсэл бол тоглох үйл явцаар өөрөө хэлдэг юм а гэж. Тэгэхээр ерөнхийдөө хүүхэд ухаан ороод хилд орж байгаа тэр процесс тэр цагаас эхлээл ерөөсөө тогломын үйл ажиллагаанд бол суралцаж эхэлдэг. Тэгэхээр тогломоор дамжуулаад тэр хүн ертөнцийг ойлгодог, тэ гэр бүлийг ойлгодог, аав ээжийнхэн харилцааг ойлгодог. Эргээд тэр тогломын үйл явц гэдэг маань бол тодорхой цаг хугацаанд нөгөө хүнийг бэлтгээд эргээд дахиад дараагийн үйл ажиллагаа нь буюу сурах үйл ажиллагааны гол суурь болж идэв юм а гэж үздэг. Сурч боловсраад эргээд дахиад явна. Тэр үе шат маань тодорхой одоо процесс болоод дахиад үчил маань болвол дуусаад хүн эргээд тэр сурсан зүйлээ хөдөлмөрийн үйл ажиллагаагаар ингээд орлуулад үндсэн одоо насан туршдаа хэрхэлж байгаа үндсэн гол үйл ажиллагаа нь бол хөдөлмөрийн үйл ажиллагаа болдгоо юм а гэдэг юм онлоо тийм л та. Тэгэхээр ажиллах, сурах, хөдөлмөрлөх тийм үү? Тийм, тоглох, сурах, хөдөлмөрлөх гэж тийм. Тэгэхээр яг нь тэр нийтлэл дээр илүү юу байсан бэ гэхээр бид нар чи ерөөсөө ингээд 360 эдийн сумтай дээрээс нь 21 аймагтай ингээд энэ болгон дээр ингээд нөгөө найр наадан дуустдаггүй ч гэдэг юм үү те зөв болохоор ингээд тоглож надад алгуулчдаг ч гэдэм үү. Тэгээд илүү одоо юу гэдэг хүмүүс нь тийм тогломын үйл ажиллагаанд илүү оролцох дуртай байдаг ч гэдэм үү те. Энэ талаас ингээд аваад үзэх юм бол бидний яг амьдралын хэмнэл маань тэр гол яг хамгийн чухал зүйл болсон тэр сурах эргээ дахиад тэр хөдөлмөрлөх гэдэг үйл явц руугаа гүнзгий бид нар орч чадахгүй байна гэдэг тийм л дүгнэлтийг хич тэр одоо нийтлэл дээр бас одоо гол санаагаа болов өгсөн юм л да. Тоглож наадал болгочтой тийм. Тийм, ер нь бол бид нэр юу гэдгийг ажлын ингээд 8 цагаас гисэн ерөнхийдөө бол харж байхад бол тийм яг гүнзгий тэр 8 цагаа үнэхээр яг одоо өндөр бүтээмжтэйгээр ажиллаад хөдөлмөрлөх тэр цагаа бид нэр илүү дахиад өөр юм зарцуулдаг ч байдаг юм уу. Анхаарал сарниулга айгүй олон зүйлүүд гараад ирчихсэн. Тэрнлөөгөө бид нэр орч чадахгүй байна гэдэг тийм л дүгнэлт байгаа юм л та. Тийм учраас эргээд нөгөө нийгэмдэр бүтээмж гаргаад байгаа хэсгийг ингэж хаана байна? Яг бүтээмжтэй ажиллаад байгаа ажилтнууд гэж өөрөө хаана байна те? Монгол улсын чинь нөгөө хөгжил гэж яриад байдаг. Яг үндэ хүний хөгжил гэдэг бол тэр хөдөлмөрийн гол нь бүтээмж. Тэгээд тэр хөдөлмөртөө чин сэтгэлээс хандж байгаа тэр хандлагаас өөрөөр хэлдэг юм аа л гэдэг зүйл байгаа юм л та. Тэгэхээр энийг яг нөгөө үндэснийхэн сэтгэл зүйтэй холбоод аваад үзэх юм бол монгол хүн өөрөө яг тэр хөдөлмөр хийх процесс нь өөрөө яг тэр нүүдэлчин гэдэг тэр менталитет гэдэг юм уу тэр онцлогт өөрөө яаж ингэсэн байдаг юм бэ гэдэг. Тэгэхээр энийг аваад үзэхээр аягүй сонирхолтой зүйл болж байгаа юм л да. Тэгэхээр энийг ганцхан би яриад байгаа юм шиг маш олон судлаач ярьдаг. Энийг жишээлбэл нөгөө гана судлаач бол нэлээд сайн хүндэж тавьсан бас байдаг л да. Юу гэхээр одоо тэр мал аж ахуй гэдэг нь зөвхөн өөрөө өөрийнхөө аж ахуйг авч явахтай холбогдсон л тийм хөдөлмөрийн үйл ажиллагаа байдаг. Тэр нь буцаагаад юу гэдгийг ааруул хийгээд хин нэгэн зарахгүй. Ягаад гэвэл чиний яг хажууд байгаа айл чинь бас ааруул хийж байгаа тий. Чиний чи өөрөө ариг хийгээд хин нэгэнд авчиж зарахгүй. Тэр аригийг чи өөрийнх нь л ахуй хэрэглэн үг гэхээс биш хин нэгэнд авчиж худалдаад тэр арилжааны шинж байхгүй учраас хөдөлмөр нь илүү магадгүй өөрөө өөртөө зориулагдсан гэдэг юм уу? Яг тийм нийгмийн одоо ашиг гэдэг юм уу тий. Одоо нийгмийн тэр бүтээмжийг дээш үлэх тийм нөгөө нэг бүтээмж гэдэг юм ашиг гэдэг юм тэр талаас бол байхгүй учраас бид нэр зөвхөн өөртөө зориулж хөдөлмөр хийдэг гэдэг тийм магадгүй бодол санаа гэдэг юм тэр үйл ажиллагаа нь биднэрт ингээд бүр шингэсэн байгаа учраас эргээд бид нэр яг одоо энэ нөгөө хөгжсөн байгаа нэг юм хөгжилтэй байгаа нэг юм гэж яриад байгаа яриад байгаа тэр нийгэмтэйгээ бид нэр яг хүл нийлүүлж өмнөхөр алхаж бас чадахгүй байл л да. Нөгөө хүний төлөө ажиллаад байгаа юм шиг сэтгэл биднэрт төрөөд идэг штеп эсвэл дөнгөж төгсж ирж байгаа оюутнууд төр ч юм уу эсвэл
ажил хийж байгаа хүмүүс нийтлэг ажиглагддаг. Би энэ эцний төлөө яваад байна. Эсвэл би даргатаал зүтгээд байгаа юм байна гэдэг тим юм байгаа болохоос биш. Би яг тийм. Би яг одоо юу гэдэг юм. Миний энэ үйл ажиллагаагаар дамжуулаад миний энэ гаргаж байгаа бүтээм чинь надад хэрэгтэй, манай байгууллагад хэрэгтэй, манай байгууллагад хэрэгтэй байгаа учраас одоо манай улс их орнд бас хэрэгтэй байна гэдэг тэр гаргалгааг бид нэр айгүй тэгж баг боддтой юм шиг. Тийм ч учраас юу гэдэг ээж аауд нь магадгүй илүү цагаар ажиллаж байгаа хүүхдүүдээ бол дарга нь болчлоо гэдэг ч гэдэм үү. Тийм маяг талаас илүү бид нэр хараад байгаа болохоос биш. Хүүхд маань юм сураад байна гэдэм үү те. Эсвэл энэ хүн илүү цагийнхаан бас одоо тодорхой хэмжээгээр юм сураад ур чадвараа нэмэгдүүлж гин гэдэг тэр харах өнцг нь их тийм манахны хувьд бол нэлээ очир дутагдaltaй юм шиг л бас санагддаг л та. Тэр үндэстний сэтгэл зүйн шин юм шиг гэж ярих уу тийм үү? Тий. Этно психологи гэж хэлээд байгаа юм л та. Тий. Угсаатны. Угсаатны сэтгэл зүйл гэж хэлээд байгаа тий. Энэ хятадын далаар мэдээл олоход энэ их хэцүү л дээ хаалттай. Шинэ хаа дээр л хаяв чинь. Тэгээ баруун яг зарим юм дүр байдгийн хятадд чагсаалт цуглаан бол болдог гин. Яг хөө тэр Тяны анмын ч юм уу том газар харагдахгүй болгос. Нэг хорооныхоо төвшөнд ч юм уу тийм багийн төвшөнд ч юм уу дийлийнх нь ямар үндсээр болдгоо гэсэн чинь газрын маргаантай холбоотой. Хятад дүнд бол газар хамгийн чухал. Энэ хорон дарга, энэ намын дарга, эвлэлийн үрийн дарга миний газар савах гэдэг. Тэгээ нөгөө дахин төлөвлөлт үлдгэл бас л юм аа үтгэл юм тийм ээ. Тэгээ энд юу гэдэг нь хятад дүн газар нь чухал гэсэн сэтгэл зүй. Тэр газар дээр нэг тарэаного тарэт ч юм уу. Башин барилга барайт ч юм уу ашиг болдог. Тэгээ энэ Монголоос өөр байна л та тийм ээ. Тий. Тэн дээр юу гэж яриад байгаа. Одоо энэ Ши Цзиньпиний мэдгэдэлч гэсэн хардаг ш нь нөгөө нийгмийн шудраг ёсын төр гэдэг чинь одоо хүнд зүгээр эдийн засгийн хэрэгчлэг гэдэг болох чинь энэ төр гэдэг ш тийм ээ. Тэр энэ бол сэтгэл зүйн онцлог үнэн хятад. Тэлгүй яах вэ? Тэлгүй. Та тийм нийтлэлд бас ицсэн байж тийм хятад хүн жишээ нь ингээд асар хөдөлмөрлөдөг тийм ээ. Аха. Ажилддаг. Аха. Шүнний зүгээр башин барьдаг ч юм уу ярьдаг гэдэг ш. Сүм онцлог байх. Хятад түүний онцлог. Тэлгүй яах вэ? Тэгэхээр үндэстэн болгонд нэг тодорхой ийм онцлогуд байгаа юм л та. Тэгэхээр энэ онцлог гэдгийг ерөнхийдөө бид нэг унган төрх зан гэдэг юм уу та. Тийм үгээр илүү орч одоо ойлгол илүү их зүгээр л дээ. Ер нь бидний яг унган төр төрх байдал өөр юм байг. Тэгэхээр энэ дээр одоо юу гэдгийг бид нэр ярьдаг штэ герман хүмүүс бол цагийг аюу их сайн барьдаг. Маш сайн барьдаг. Маш сайн барьдаг. Маш их тийм тодорхой зарчимтай, дэглэмтэй байдаг те. Тэрнээсээ ерөөсө гаждаг уу гэдэг юм уу. Орс хүмүүс бол их орондоо аюу их тийм хайртай байдаг. Их орон сэтгэлгээ аюу ихтэй байдаг. Америкд бол жишээлбэл эрхчлөөг бол одоо ясс маханда тултал бол мэдэрдэг ч гэдэг юм уу те. Хятад хүн бол ерөөсө яг тэр өөрийнхөө амьдралыг босгож ирэхийн тулд өөрийнхөө төлөө ерөөсөө бүр одоо нөгөө практик дээр ярьдаг ч нөгөө шармхтайгаа баг хатаач чамаагүй өглөөнөөс ахуулаад шөнийн бүрийн хүртэл тэгж ажиллах тийм чадвартай байдаг ч гэдэм. За Францууд бол айгүй тийм зөрөгтэй дээрээс нь айгүй цэмцгэр нэр төр дуртай байдаг ч гэдэм үү те. Ингээд нөгөө нэг ухсаатан болгонд гэдэг юм үндэстэн болгонд оноож өгсөн тийм тодорхой шинж байдлууд гэж өөрөө байна л да тэр сэтгэл зүй өрмөц онцлог. Эргээд тэр нөгөө хүний амьдралдаа хандж байгаа хандлага тухайн одоо үндэстний эргээд дахиад тэр нийгмийн авч явж байгаа байдал гэдэг зүйлээс өөрө шиуд л одоо шалтгаалаад байгаа юм л да. Тэгэхээр нийгмийн яаж авч явж ийн тухай улс үндэстэн гэдэг бол цэвэр тэрх хүмүүсийн өөрсөндөө яаж ханддгийг, өөртөө яаж ханддгийг, бусдтай яаж ханддгийг гэдэг тийм ойлголт байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр юу вэ нөхөр Монгол хүний тэр нөгөө нэг Монгол гэдэг ойлголт эргээд би гэдэг ойлголт хоёр нь хоорондоо их зөрүүтэй байдгийг их бидний хувьд бол сонирхол татдаг юм л да. Жишээлбэл одоо манай тэр сэтгэл судлалын үндсийн төв дээр хийгдсэн судалгаанууд байгаа нөгөө Монгол хүн жишээлбэл хэр хөдөлмөрч вэ гэхээр 1-10 баалаар үнэлнэ үү? 1 бол хамгийн юм уу? 10 бол хамгийн сайн гэдэг үнэлгээн дээр за Монгол хүн ч ер нь олвол хөдөлмөрч биш шүү дээ. 3 дээр гэдэг үнэлж хахад за тэгвэл та хэр хөдөлмөрч вэ гэхээр оо би бол айгүй боломжийн хөдөлмөрч би бол 7 дээр юм уу? 8 дээр гэж үнэлж хах жишээтэй. Тэгэхээр нөгөө бусдынхаа үнэлж байгаа үнэлгээ нь эргээд өөрийнхөө үнэлж байгаа үнэлгээ нь хоорондоо маш зөрүүтэй байдаг нь бидрээс харагддаг байхгүй юу? А гэтэл нөгөө нэг бусад үндэстний тухайд бол би жишээлбэл Франц үнгэж байгаа бол би Франц гэдгээ таваар үнэлж байгаа бол өөрөө ч гэсэн бас айтлахын тэр бүлэгтээ оруулж тэгж үнэлж байгаа байтна илүү их одоо харилцаа байгаа байхгүй. Бидний хувьд бол тэр тоонууд нэлээ ингээд салхуу гэдэг юм. Монгол хүн хэр худалч вэ гэхээр оо ер нь бол монгол хүн чи айгүй худалч шээ, худалч шээ гэж байгаа. Эргээд та хэр худалч вэ гэхээр би бол ер нь бол баг худлаа ярдгуудэй ч гэдэг юм уу те. Ингээд нөгөө өөрийнхөө тухайн өөрийнхөө юу гэдэг нөгөө тэр ухсаатнаас салгаж ойлгож
хандах гэдэг юм үнэлэх тэр асуудал маань эргээд нөгөө нэг бие бинийгээ хүлэн зөвшөөрөхгүй ах өөрийгөө илүү өндрөөр үнэлэх гэдэг юм уу те бусдаа буулдчих чадахгүй байх гэдэг юм уу тийм байдлуудыг эргээд үсгээд идэг энэ эргээд байгууллага дээр ч тэр гэр бүл дээр ч тэр аягүй олон асуудлуудыг бид нэр тавчраад байгаа юм л та энэ сөрөг энэ зүгээр Монгол хүний нийтлэг сэтгэл зүйн тэр дутагдал гэж үзэх юм уу эсвэл зүгээр л ингэ шинж тэмдэг нэж үзэх юм уу яг ерөнхийдөө биднэрт байгаа тийм бид нар чинь тодорхой сайн талууд байгаа тодорхой сул талууд байгаа шүү дээ. Тэр сул талуудын маань л өөрөө нэг хэсгэн саяны миний хэлсэн энэ зүйлүүд байхгүй юу гэхээр тэр нөгөө нэг үнэлж чадахгүй байгаа байдал нь бусдынхаа хүлэн зөвшөөрч чаддаггүй хүмүүнтэй баг болж чаддаггүй баг болоод нэгдээд явж чаддаггүй жишээлбэл нэг ажил хийж явж байгаа л өөрийг болох юм байна гэж бодвол дахиад тэр багаас салаа дахиад өөр шин нэг баг бүрдүүлээ явчихдаг. Эргээд тэр хүний шин багт орсон 5 хүн дахиад би болох юм байна гэдэг мэдрэмж төрүүл дахиад тэрнээсээ салаа авчдаг. Юу гэсэн үг гэж тогтвортой үргэлжилсэн бүтэмжийг бид нэр гаргахтаа айгүй тийм сул гэж хэлэх гээд байна л да. Юу ч надад боломж байгаа юм байна би ур чадвартай байна би болох юм байна гэж бодож байгаа тэр цагтаа л бид нэгээ тодорхой тэр бүлгүүдээс ингээд салааж явчихж байгаа байхгүй. Энэ эргээд тэр нөгөө нэг бидний гаргах тэр бүтэмж гэдэг юм уу бидний хөгжлийн одоо тэр одоо хүрх гээд байгаа зорилтуудыг аягүй хязгаарладаг тэр зүйл маань бидний нөгөө өөрийгөө үнэлж байгаа үнэлгээ эргэд бусдыг үнэлж байгаа тэр үнэлгээ маань олчиж байгаа юм л та. Багаар ажиллах чадварын тухайд ер нь амжилт болсон дэлхийн том үндэснүүд бол байнга л ярьдаг тийм. Тэгээ тэр сэтгэлгээ одоо чинь суулгахын тулд би өөрийгөө дөвөлгөд тэр үзлээсээ татгалцах хэрэгтэй гэсэн үг тэрийг одоо дарж явах хэрэгтэй. Аа ерөөсө тэргээ бодтой л болох хэрэгтэй гэсэн үг. Магдгүй хүн таныг 10 үнэлгээнээс энэ одоо юу гэдгийг ястаа сайн шүү 9 гэж үнэлчихэж болно шүү дээ. Гэтэл тухайн хүн өөрийгөө үгүй юм а би бол одоо юу гэдгийг 13 болцсон юм а гэж үнэлчихэж болно те. Тэр үнэлгээний зөрүүнээс л өөрө хамгийн болохгүй зүйлүүд мань өөрө гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр өөрийгөө үнэлж байгаа үнэлгээ бусдын үнэлж байгаа үнэлгээ хоёр чинь л хоорондоо таарч ах хэрэгтэй гэсэн үг байхгүй. Одоо бидний ерөөсө гол ойлголтдгүй зүйл нь тэр нь шүү дээ. Нөхрөн жишээлбэл эхнэрийн энэ бол юу гэдгийг за ер нь бол эхнэр хүний хувьд бол энэ үнэлгээтэй гэхэд эхнэр өөрийгөө би бол 9 үнэлгээтэйгээд хоорондоо тэрнээсээ болоод ингээд өөртөө үнэлж байгаа үнэлгээнд дээр асуудал болоод байгаа хэрэг. Гэтэл эхнэр ч өөрийгөө 7 гэж үнэлдэг, нөхөр ч өөрөө тэр эхнэрийг 7 гэж үнэлж байгаа тохиолдолд ерөөхдөө бол ойлголцол одоо цаашид үүсэх бол бүрэн боломжтой гэсэн үг байхгүй. А бид нэр юун дээр гацчихад байх нөхөр ерөөсөл нөгөө хүлийн зөвшөөрөгдөх гэдэг юм дээр л гацчихад байгаа юм л та. Үгүй би бол хизээч би одоо тэр муу 2 гэдэг үнэлгээг авахгүй би бол тэрнээсээ дандаа өндөр байна гэтэл яг хүний тэр уур чадвар тэр байдал гэдэг юм уу тэр минь аад үзгэр үнэхээр 2 байх жишээ нэ тэ тэр энийг бол манай нөгөө ажиллах хүчин гэдэг юм уу манай шин төгсөж байгаа залуучуудаас бас айгүй их сайн харж болно ингээд хідэн дөрвний цалин авах үхээр маш өндөр цалин готлдаг шууд айгүй том цалин за чи яг энэ цалиндаа тохирсон яг юу хийж чадах вэ гэхээр тэр хүнд хийж чадах юмнууд айгүй баг бах жишээ нэ тэ тэгэхээр энэ дээр эргээд нөгөө ажил олгогч тэр ажилд орж байгаа хоёр хүний хүлээлт маань нэг буюу өөр өөртэйгээ үнэлж байгаа тэр үнэлгээнүүд нь нэг байгаа тохиолдолд тэнд өөр хамтын ажиллагаа үүснээ л гэж хэлэх гээд байгаа юм л байна. Би BBC Люстер бас ингэ шинжилгээ ухааны гой гой их нийтлүүд тавигдана л даа. Саяхан 2 сарын өмнө Харвардын хэсэг эрдэмтэд судалгаа явуулсан юм байл. Компаниуд ер нь ямар нөхцөлөд ажилд аваад байна. Тэр төсөгч төсөл юм болтой юм билэ. Гэтэ би яг судалгааны ерөнхий дүнгийн л байсан бас тийм хатар тайлан энэ төр нь үзээг. Тэгсэн чинь компаниуд орчин үеийн компаниуд за яг хаа өндөр боловсралтай одоо компьютертой физик хиймдээ мундаг хүмүүс бол байна. А тэр хүмүүс ажлын байр дээр ганцаараач амжилт гаргаж чадна. Мундаг тийм ээ 10 хүн байх шаардлагагүй нэг хүн байх. Харин компаниуд ерөнхийн хандлагаас чинь багаар ажиллах чадвартай ер нь тийм ёс зүйтэй тийм хүнлэг тийм хүмүүсийг авах сонирхол илүү их болсон байна гэдэг. Тэгээ би нөгөөдгийн Twitter дээр жингүүцэн чих олон хүн тахалагтаад байна. Цааш нь түгүүгээд байгаа. Тэгээ яг тиймэрхүү судалгаануудыг л энэ сэтгэл судлалч бол авах уу. Жишээ нь тэр дөнгөс төгсөж байгаа оюутнаас хүн чанартай та их хүнлэггүй хүн тусч уу бол тусч л гэж хэлсэн шүү дээ. Ахаа. Тодорхой хэлэхгүй шүү дээ. Ахаа. Тэгээ тэрийг яаж тодорхойлох вэ? Тэгэхээр яг одоо ажилд сонгон шалгаруулагчийн тест гэдэг бүр нарийн тестүүд байна л да. Тэгэхээр одоо бол байгууллагууд гэдэг юм уу компаниуд гэдэг юм уу ерөөсөө тэр хүний уур чадвар дээр айгүй хахард өгсөн шүү дээ. Энэ ямар уур чадвартай энэ одоо англи хэлтэй юу энэ япон хэлтэй юу энэ одоо компьютер дээр одоо ус одоо юу гэдгийг ус цас шиг сайн ажиллаж чаддггүй те. Эсвэл энэ хүн одоо юу гэдгийг харилцааны дээр чадвар нь хэр зэрэг ингээд ингээд нэг уур чадвар дээр нь илүү хахард өгсөн бол одоо тухайн хүний яг уг нөгөө зам чанар дээр маш их анхаардаг болсон.
хүний үгийг анхааралтай хүлээж аваад тэрийг өөртөө зөв боловсруулалт хийгээд цаашаа дүнэлт гаргах чадвар нь жишээлбэл хэр зэрэг юм бэ те. Нөгөө өөрийнхөө үгийг бусдад хэлэхдээ нөгөө хэр зэрэг зүб байдлаар тэр хүн өөрөө тайлбарлаж байгаа юм бэ гэдэг юм уу те. А тэр хүн бусдад туслах сэдл нь хэр зэрэг юм бэ? Өөрөө ажиллаад дуусчаад байгаа хажууд хүн дуусаагүй байвал ажилч нь яаж ийнгээд асуух тэр сэдл нь өөрөө хэр юм бэ гэдэг энэ байдлуудыг тодорхойлдог тестүүд өөрөө ингээд гараад ирлээ л те. Онлайнаар авдаг. Тэгэхээр энэ зүйлүүд маань эргээд нөгөө нэг юу гэдгийг тэр хүний бүтээмж гаргахад гэдэг юм уу багаар ажиллахад гэдэг юм уу те өөрөө өөргөө нээлттэй тавьж өгөхөд аягүй их тус болдог. А гэтэл нөгөө нэг хичнээн уур чадвартай ч гэсэн яг тэр зан төлөв зөв бүрлдээгүй тэр хүн чинь өөрөө ядг хөхөр баг дотор аягүй тийм хэцүү байдлуудыг үүсгэдэг нөгөө чэжээ дэлгдэг ч үгүй юм уу би ганцаараа чаддаг гэдэг ч үгүй юм уу эсвэл ингээд бусдыг хит ингээд ройлох гээд байдаг ч гэдэг юм уу те ийм байдлууд үүсгэдэг учраас энэ өөрөө бас тэр байгууллагуудын удирдлагын аягүй толгойн том өвчин болчиход байна л да. Тэгэхээр Монгол ч гэсэн бас ялгаагүй яг л тийм байгаа. Хүмүүсийн орнд учрыг олно гэдэг чинь хэцүү юм шиг. Маш зовлонтой зүйл болж тарж байгаа юм л да тийм. Тийм. Бас нэг асуулт байна. Энэ дипломат харилцааны тухай юм. Одоо олон улсын харилцааны сургуулиуд ордог л байна. Би саяхан бас нэг сэтгүүлчтэй ярилцаж суулжсэн чинь. Одоо хоёр улсын засгийн газрын төлөөлөгч том дарга нар ч юм уулзлаа. Аа ширээний ард суугаад гарын үсэг зурлаа тийм. Тэр бол телевизээр гарна тийм. Цаад алтан бус харилцаа нь бас хүн их чухал байдаг. Өөрөөр хэлбэл одоо Орос хүнтэй янз бүрийн гарын хэлцээ зурсан бол Оросын хүн тухай ярьдаг ч юм уу. Заа магадгүй заа нэг тундгаа өргөч идэгдэг ч юм уу. Эсвэл Оросын их гоёгийн дуунуудыг дуулдаг ч юм уу. Ийм алтан бус харилцаа нь ч хэдийгээр алтан бус ч гэсэн. Би минийг ойлгоход айгүй тийм төхөм байдаг юм аа гэж яриад шүү дээ. Таин талаар одоо явуулж байгаа юм шиг. Тийм тэлгүй байхад. Гэтэ би одоо айхтар дипломат хийсэн талаар бол айхтар өндөр мэдлэг واخгүй. Гэхдээ яг зөвөр яг сэтгэл зүйн үүднээс нь талаас нь харах юм бол мэдээж өдэ юу гэдгийг бид нэртэй нэг гэрээ хэлцээр хийх гээд ирсэн гадны хүн Монголын тухай ч юм уу эсвэл яг Монголд байгаа одоо сэтгэл зүйн хөгжлийн тухай ч юм уу миний хувьд бол яг сэтгэл судлалын тэр шинжилгээ ухааны талаар айгүй мэдээлэлтэй тэр талаар надтай ингээд одоо мэдээлэл хуваалцах юм бол ч гэдэм юм уу те эсвэл одоо юу гэдгийг энд байгаа одоо тэр сэтгэл зүйн ерөнхийдөө хөрсийг нь ингэж ярих юм бол хүн мэдээж тэрнэр эйгүү тийм найрсаг гэдэг юм уу те өгийн хүн чинь бүр илүү судалсан байна гэдэг юм уу те надтай ийм юм ярина гэж бодсон тэр хүлээлтээс нь давсан зүйл хийхэд бол хүн мэдээж илүү тэрэнд одоо найрсаг байж гэдэг юм уу те үр дүн цаашид гарах үр дүнгүүд нь бол эйгүү тийм эвтийхэн болно л доо. Тэгэхээр ер нь бол нөгөө тухайн одоо харилцагчаа сайн судалсан бай гэдэг нэг юм их харилцааны сэтгэл судлал дээр эйгүүх тайлбарлаж хэлдэг юм л да. Тухайн нөгөө харилцаж байгаа хүнийхээ сэтгэл онцлогийг нь өгдөг юм уу тэр одоо улс үндэстний онцлогийг нь судалж ярьж тодорхойлсноор тэр хүмүүстэй нэвтрэх гэдэг юм ойлголцох тэр зам бол хоёр дахин амархан одоо нэгддэг гэж бас тодорхойлдог. Тэгэхээр тэр зүйлийг одоо эзэмсцэн байгаа хүн гэдэг юм уу тэр анхны сэтгэлийг эвтээхийн төрүүлж чаддаг хүмүүс бол мэдээж тэр дипломат одоо төсөн дээр гэдэг юм уу дипломат ажиллагаан дээр бол илүү хамжилт гаргах нь бол ойлгомжтой. Одоо бас нэг асуулт байна. Энэ монголчуудын бас дур зоргоороо ч юм уу нөгөө дүрм бас зөрчдөг ч юм уу юм уулт бас их нутаг дэвсрийн өргөн уудан байдалтай их болтой юм шиг байна. Тэгээ би нэг Английн сайн дурын ажилтан залуутай хамтарч ажиллаж байсан. Тэгээ тэр Англид тийм ардчлалын үлгийн мүлгийн нутаг биш шүү дээ чинь. Коммунист гэн. Тэгээ ягаад та ингэж хэлж байгаа юм гэсэн чинь тэгэж болохгүй ингэж болохгүй гудамжин тэгэж болохгүй ингэж болохгүй би Монголд ирэв сайхан жилөөтэй байна би сайхан согтуу ингээд арай гудамжаар явж байна ярьдаг байхгүй тэгээд тэгсэн бас нөгөө энэ бас л нөгөө нэг үндэсний юм харагддаг шүү дээ тийм нөгөө хориглох юм юм уу бас ихтэй ч юм уу тийм тэгээ энийг бол ерөөсөө маш амархан нэг зүйлээс жишээл харж байна юу гэхээр бид нар гудамжаар жишээлбэл дөрвөн найз хамтдаа явъя гэж хэлдэл та тэгээд тэгэхэд бол хизээч дөрөв найз цуурч явдаггүй байхгүй хүмүүс явах боломжийг олохгүйгээр дөрүүлээ ингэж хааж явдаг штэ тий тартнаага хүмүүстээ төрүүлээд гарах уу яаж гарах уу гэдгийг жишээлбэл мэддэггүй тий тэгэхээр бид нар ерөөсөө яг тэгж юу гэдэг нэг нөгөө яг миний харж явж байгаа хүн яаж байгаа бол гэдэг тэр санаа зовлт их багтаа хүмүүс л дээ яг үнэндээ би л тэргээр найзтайгаа найзуудтайгаа юм яриад ингэ явж ивэл бусад зүйл надад бол нэг их хамаагүй байхгүй а гэл өөрийнх нь өмнө магадгүй дөрөв одоо найз гарчаад ингэ явж ивэл тэрнэр хүмүүс айгүй их бухимддагтэй энийг хэдийн юмнууд яагаад ингэ гудамжаар яваад байна гэдэг юм тэгэхээр нөгөө нэг бусдыгаа яах бол гэдэг дээр бид нэр айгүй баг санаа зовдох хүмүүс л дээ яг үнэндээ энэ үлс яг харагдаж байна энэ исламын улс гэдэг
та одоо санаж бүлгэл Японы нэг иргэний цаацлсан Кенжиг отоо. Тэг эцэг их нь телевизээр мэдээлэл хийсэн. Тэгсэн чинь манай хүү хүүгийн тэн үйлдэл Японы арт түмний ерөнхий сайдыг маань зовоосон дуучлаарэ гэж хэвхэвгүй. Одоо би Монгол хүний сэтгэлийг харах юм чинь солилуулахын төлөө засгийн газар хийх ёстой байсан, тэр мөнгө төлөх ёстой байсан гэх юм байх нь л дээ. Гэдэл тэнд болохоор миний хувь энэ бүхэл бүтэн үндэс зүйн засгийн газар ингэж толгойг нь зовоож байна. Үүнээс уучлахгүй байна гэж ярьж байгаа хөөхгүй. Тэ маш өөр соёл. Тэ та энэ дээр үгүй юм. Тийм, тэгэхээр ерөөсө бидний нөгөө нэг өөрийгөө нэг төвчлөх үзэл гэж байна шүү дээ. Одоо ер нь бол сэтгэл судлаачд бол нөгөө эгоист гэж хэлдэгтэй. Өөрийг их боддог, их амиа боддог. Ер нь бий л болж ивэл бусд нь ер нь яах вэ гэдэг тийм хандлага байгаа юм л та. Тэгэхээр энэ жишээлбэл одоо би юу гэдэг юм яг тэлүүдж байгаа хүмүүст агүй ойрхоноор тайлбарлах юм бол бусдын хүүхдүүд автобусын дотор самраад чүмөөдтэй ингээд хаяад юм уу эсвэл Анголтай байгаа автобусны цонхоор шүлсэн хаяад явхад хин ч юу ч дуурдаг байхгүй. Яа гэвэл тэр миний хүүхд биш учраас би энд юм хэлэхгүй гэдэг ч юм уу те. Тэгэхээр яг үнэндээ тэр шүлсэн хайж байгаа, тэр самраа цөмөөд хайж байгаа хүүхдүүд 10 жилийн дараа магадгүй хүүхдэж айгүй сайн найз, 20 жилийн дараа таны магадгүй хүргэн болоо таны гэрт орж ирнэ гэдгийг л бид нэр айгүй сайн бодох хэрэгтэй байхгүй. Бид нэг ихэд хүүхдэл өөрийг нь вакуумжуулаад байвал тэр нэг годомжинд явж байгаа нэг хүлэгээ хүүхдэд гэдэг юм уу эсвэл тэр нэг буруу үйлдэл гаргаад байгаа хүүхдэд хизээж холбогдохгүй юм шиг бид нэгж нүдэ анж чихээ дарж амьдэрдэг. Тэгэхээр би энэ дээр бол өөрөө юм харж байгаа тохиолдолд та хүү ичээ яагаад байгаа хүү минь дөө ингэж болохгүй штэ гэдэг юм ийм заавал хэлдэг. Яагаад гэвэл тэр чинь эргээд таны үр хүүхдэдтэй хамтдаа амьдэрч тэр нийгмийг авч явах нэг хэсгийн тэр зан үйлээ бид нэр цэвэр өөрөө өөртөөхөн гараар тэр буруу тийшээ нэгээ залуурдаад байна л гэдэг юм багахгүй. Тэгэхээр бид нэр тэр нэг аминч үзэл байгаа байхгүй. Миний гэр сайхан цэвэрхэн байгаа л хүүхд маань тэрэн дотор хоолой идэл тухтай байж ивэл тэр бусад хүүхдээ яаж ах над хамаагүй гэдэг тэр жижиг гэн тэр бодолч нь эргээд нийгмийн тэр амьдрал гэдэг юмд асар их нөлөө үзүүлээд байгаа юм л та. Хүүхдүүд жишээлбэл тамигтдаад хүүхдийн тамигтдчихлахгүй бүр сургуулийн орчинд зарж болохгүй гэсэн байтал хүүхдүүд чинь сургуулийн гадаа жишээлбэл тамигтдаа зогсчихэд тэргээр настаа үнж дугаа өнгөрдөг, залуу үнж дугаа өнгөрдөг, магадгүй өөр сургуулийн нэг багш гэсэн ч хажуугаар нь дугаа өнгөрдөг байхгүй. Тэгэхээр энэ байдал бол айгүй буруу. Бид нэр өөрсдөө хүүхдийн тэр буруу байгаа гэж бодож байгаа тэр зүйл дээр заавал ингэж хэлж явах, ярьж явах хэрэгтэй. Эргээд тэргээ бид нэр яадаг вэхээр нөгөө сошиал дээрэл гаргааддаг. Өө хүүхдүүдтэй айгүй болохгүй байх. Хүүхдүүд ингэх нь буруу гэддэг. Гэтэл зүгээр тэр нэг одоо минут секундэд тэр хүүхдэд амьдаар өөрөө үлгэр дуурайл болгоод заавал хэлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ бид нөгөө нэг тэр нэг аминчхан өөртөөгээ ботсон нөгөө доваа шарлуулсан гэдэг юм уу та. Тэр хандлага маань л ингээд ийм жижигхэн зүйлээс гардаг. Эргээд тэр хүүхдүүд маань яаж өсөж өндөх вэ? Хэдэн жилийн дараа ямар хүн болох вэ гэдэг чинь айгүй чухал шүү дээ. Эргээд тэр хүүхдүүд чинь нэмийг авч явах бүр нэг том бүлэг хэсэг өөрөө болоод өгч байгаа учраас. Тэгвэл нийтийн гэж ерөөсөө ярихгүй тий. Одоо паблик юм англиар. Манайх ерөөсөө нийтийн гэж ярьдаг. Манай улс төрч арт хүн гэж ирэн тийм people гэж ирэн. Тэр нь бол их популист үг шүү дээ. Тийм надад ч арт хүн гэдэг үг нэг их тийм таатай болов ерөөсөө сонсогддог. Болтол улс төрийн чтийн ярианы текст нь бол байгаа тийм. Америкийн хэлэгчээр нь орс хэлэгч арт хүн гэж байна. А нийтийн гэж ерөөсөө ярихгүй. Тийм нийтийн алба агч нар тийм. Чи нийтийн ярих ашиг гэж тийм. Бол нийтийн гэж ярих байх л та тийм. Тийм. За ярилцлагыг маань хүлээн авч сонирхолтой ярилцсан хүмүүс энэ танд баярлалаа. Баярлалаа. Таны болон танай байгууллагын судалгааны ажилд бол амжилт хүсье. За баярлалаа. Эх сурвалж ярилцлагын маань ээлж дуур өндөрлөө. Ирэх бямба гарагт ирэх болзъя.